За сайн байцгаана уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Ингээд подлог подкастийн маань дараагийн нэгэн дугаар хүлээгдэж хүлээлдэж та бүхний сонирт хүрэхэд бэлэн болоод байна. За нэлээд их хугацаа өнгөрсөн байна. Баг зэрэг төсөөрч. Тий, 2 сар байх болсон тийм байна. Өвлөрлийн яг энэ үед бид бүхэн нэг алга болдог заншилтай болох гэдэг шүү. Харин тий. Энэ үдэ харин богинох нь байлаа шүү. Бид хоёрын сонгож аваад бэлдсэн сэдв болохоор ер нь зар сурталчилгаа бидний амьдрал хэрхэн нөлөөлдгийг ер нь одоо зар сурталчилгааны сэтгэл судлалын талаар одоо ойлголтуудыг маш товчхон бөгөөд сонирхолтой байдлаар хүрэхээр бэлдсэн байна. За тэгэхээр мэдээж хэрэг зар сурталчилгаа гэдэг бол ялангуяа энэ орчин үеийн нийгэмд бидний сэтгэхүү одоо юу гэдэг чинь зан үйлс маш ихээр нөлөөлж идэг чухал сэдвүүдийн нэг. Тэгээ яг энэ нь бидний амьдралд хэрхэн нөлөөлдгийг одоо судалдаг шинжлэх ухааны одоо салбарыг зар сурталчилгааны сэтгэл судлал гэдээ бас нэг юм тустай салбар болоод бас хөгжиж байна. За яг юуг судалдаг юм бэ энэ салбар нь гэхээр ер нь зар сурталчилгааны онцлог нь хүмүүсийн сэтгэхүүд хэрхэн нөлөөлдөг вэ гэдгийг шинжлэх ухааны үндэстэйгээр судалдаг. За тэгэхээр нөгөө өнгөн, дүрсэн, дуу авиан ямар байвал бид нэр илүү тухайн бүтээгдэхүүнийг худалдаа авдаг вэ гэдэг ч юм уу те. Гэх мэтчлэнгээр судалдаг ийм хавсраг шинжлэх ухааны салбар байна. За тэгэхээр мэдээж хэрэг маш ийм өргөн хүрээний асуудлуудыг дотроо багтаадаг. Тэгэхээр бид хоёр энэ богинохон хэдэн минутанд бол бүгдийг нь хүргэж чадахгүй. Гэхдээ өдөр тутмынхаа амьдрал хэрэг болгож ашиглаж болох ус асуудлуудыг бас хөндөж ярья гэж зэрэглэн шийдсэн байгаа. Аа. За тэгэхээр фактуудыг дурдах юм бол анхны зар сурталчилгааны самбарыг Америк нэгдсэн улсад 1990 онд одоо байрлуулж ирсэн гинэ. За ингээдтэй болохоор хурдны зам болон төв гудамжуудад ингээд байрлуулж ирсэн. За тэгэнгүүт түүнээс хойшоо ер нь ингээд зар сурталчилгаа бол олон нийтэд бүр юм бүүм хийгсэн. Одоо баг 1990 он гэсэн үү? Тийм, гэдэг нөгөө самбарыг нь. За. Тэгээд бүр юм одоо хүчтэй болж хэлсэн. Тэгэл түүнээс хойшоо нөгөө гэдэг интернетээс өмнө бол нөгөө радиогоор ч юм уу, телевизийн нэвтрүүлгүүдээр бол зар сурталчилгаа явуулж хэлсэн. За, тэгээд одоогийн байдлаар бол Америк нэгдсэн за биш дэлхийд аяар жилдээ зар сурталчилгаан 500 гаруй тэрбум долларыг зарцуулдаг гинэ. Энэ бол бүр юм маш их мөнгө байгаа. Тэнгүү зөвхөн зар сурталчилгаан ийм их мөнгийг зарцуулдаг. За тэгээд сонирхолтой гэх юм бол одоо нэг энэ чи харах юм бол Америк нэгдсэн улсад ийм үйлдвэрлэгч компаниуд зар сурталчилгааны ажилдаа судалгаанд зарцуулснаас 2 дахин их мөнгө зарцуулдаг гинэ. Өөрөөр хэлэх юм бол одоо эмийн бизнес бол одоо сурчлагаан дээр гэхээс илүүгэн судалгаан дээр тулгуурлаж явахаар тий. Гэтэл эсэргээрээ байдаг юм байна. Гэх мэтчлэнгээр хаагаад үзвэл айгүй сонирхолтой фактууд зөндөө байгаа. Тэгээ бид нар дундаж хүн жилдээ 1700 орчим сурчлагаанд ингээд өөрөө мэдлэгээр өртцөн байдаг гинэ. Тэгээд 65 нас хүртлээ ойролцоогоор 2 сая орчим тийм сурчлагааны видео үзсэн байдаг гэж байна. Тэнгүүд бидний амьдрал бол нэг сурчлагаанаас нөгөө сурчлагааны хооронд бараг өрнөдөг юм шиг. Маш сонирхолтой фактууд байна. Гэтэ энийг ингэж үргэлжлүүлж нурчаад явах уу? Хоёулаа гол сэдв рүү гарцгаая. За тэгье. За тэгээд 1990 он би бас сайн 1990 онд хамгийн анх сурчлагааны самбар тавигдчихсан гэдгийг бол амар ёстой амар сүулт юм байна гэж бодлоо. Тэрнээс өмнө хизэний л сурчлагын самбар эднэр тавигдаж эхэлсэн байдаг бол гэж бодож байсан. За гэхдээ ямар ч байсан 2010 он хүртэл за ер нь бол 21-р зуун гараад мэдээллийн эргэн үе эхлэх хүртэл бол сурчлагын хэм маяг нэг хэм маягаар явж исэн болж таарч байгаа юм. За түүнийг нь болохоор сурталчилгаа болон борлуулалтын ажилчид одоо хүмүүстэй яаж ажилтдаг байсан бэ гэдэг аргаарлаар навч үзэх юм бол information asymmetry гэдэг ойлголтоор явдаг байсан байна мэлтэй. Энэ юу гэсэн үг вэ гэхээр худалдааг хийж байгаа хүн буюу зарж байгаа тал нь худалдаж байгаа бараа бүтээгдэхүүн үйлчлэнийхээ талаар худалдан авч байгаа талаас илүү их мэдээлэлтэй байдаг цаг үе дандаа байдаг гэсэн.
буюу ерөөсөө би та бүхний чиглүүлэгч байна. Энэ бүтээгдэхүүнийг ингэж хэрэглэн орцонд нийгэм орсон ийм зорилготой бүтээгдэхүүн юм а гэдгийг дандаа борлуулагч юм уу, ялсвал маркетерууд бүгд мэдчихэйдэг. Тэрүүгээрээ өөрсдөө эксперт болж худалдаа авагч нэрийг хойноосоо дагуулж шууруулж идэг гэсэн юм байна л да. Тэгсэн чинь сошиал медиа болон бусад мэдээллийн сайтууд хөгжөөд бүхэл мэд бүтээгдэхүүн үйлчлэгчүүдийн талаар мэдээллүүд ил тод болож ирээд хүмүүс мэдээллийг авч ихэлснээр зүгээр ингийн хэрэглэгчнэр бүтээгдэхүүн үйлчлэгчийн хадлаар илүү их мэдээлэлтэй болж ихэлснээр нөгөө экспертүүд маань зөвхөн мэдээллийг өөртөө хадгалтгаараа мэдээлэлд хандах боломжтой байдгаараа эксперт байхаа болоод одоо яаж ийнө гэхээр тухайн мэдээллийг хэрхэн зөвөр хөрвүүлж ашиглаад тухайн хэрэглэгчд аваачиж өгөх вэ гэдэг дээр борлуулалт болон маркетерууд ажилдаг болоод харин худалдаа авагч нар болохоор хин надаа хурж ирээд юмыг зарчих бол тоо мэдээллийг нь хүлээд өгөх бол тоо надаа юу хэрэгтэй юм болоо гэж бодож суухаас илүү мэдээллийн орчин руу ороод өөрийнхөө хэрэгцээтэй байгаа зүйлүүдийг дор бүрэн мэдэж авснараа эксперттэй тэнцвэр хэмжээний мэдлэгтэй болоод бараа бүтээгдэхүүн дээр илүү ухамсартайгаар илүү шүүмжлэлтэйгээр хандаж худалдаа авалтын боломж нь бүрдсэн юм байна. Ингэснээр одоо үед болохоор information asymmetry байсан чинь одоо юу болж байна вэ гэхээр information parity гэдэг ойлголт руу ажирч байгаа юм л да. Энд нь энэ нь болохоо юу гэсэн үг юм бэ гэхээр худалдаа авахч болон худалдаж байгаа тал хоёр ижилхэн мэдээлэл төр хоорондоо бизнесийн харилцаа үүсгэж байгаа үед information parity гэдэг ойлголт байна тийм ээ. Тэгэхээр цаг үеч гэсэндээ ингэж хувьсаж өөрчлөгдөж байгаа өмнө байсан маркетинг болон борлуулалтын арга хэрэгслүүд халагдаад хүмүүс тэринд нь хизээний дасаа танил болсон учраас шин шин арга барилуд руу шилжиж орж байгаа ийм шилжилтийн болон шин ирэн үе эхэлж байгаа юм. За тэгэхээр энэ шилжилтэнд буюу шинээр гарч ирж байгаа арга барилуд нь ямар ямар арга барилуудыг ашиглаж маркетерууд борлуулагч нар ажиллаж гинэ вэ, яаж ажиллаж гинэ гэдэг талаас нь ярив те. За энэ дээр болохоор хэд хэдэн номнууд уншиж исэн. Тэгээд бас сайн нэмэлтээр хэд хэдэн судалгааны материал болон вебсайт дээрх мэдээллүүд уншаад мэдээллүүдэнд дийлэнхэн давхцаж гин л да. За ямар ямар арга барилуд хэрэгэлдэг вэ гэж те. За хамгийн эхлээд Роберт Чалтинигийн ном дээр дурддаг нэг маркетрийн маркетрууд болон борлуулагч нарын хэрэгэлдэг арга барил нь болохоор reciprocity буюу тусламж үзүүлэх маягаар буцаагаад хариу үйлдэл нэгчээ хүлээж яадаг ийм арга барил гэдэг юм байна л да. Энэ болохоор үнгүү за магадгүй нэг ресторан дээр хоол идлээ гэхэд гарахт нь нөгөө нэг үнгүү бохиогддог шүү дээ. Нэг шиг аль эсвэл гаа өгдөг. Янз бүрийн зүйлүүд жижигхэн зүйлүүдийг бэлэг болгож өгдөг те үнгүү. За энэ үед болохоор яг нөгөө тип тогтцсан улс орнуудын хувьд бол үнгүү зүйл авахаараа нөгөө үйлчлэгч нартай үйлчлэгч нартай үнгүүзүүдийг нь авцсан учраас хариу болгож тип нэмж өгд юм байна л та зүгээр ингийн үйлчлэг үзүүлснээс нь. Тэгээд энэ дээр болохоор яг Чалдиныгийн ном дээр дурсан судалгаан дээр болохоор нэг ресторан судалгаан дээр ресторан нэг ширхэг гаа өгөхөд өгж байгаа тип нь 3.3 хувиар нэмэгдсэн байна л та. Серверд өгж байгаа тип энэ. Тэгсэн чинь зүгээр 2 ширхэг тип өгөөл нэмсэн чинь нөгөө типийн хэмжээ 20 хувиар нэмэгдсэн байна л та. Тэгэхээр энийг яаж ашигладаг вэ гэдэг нь энэ дээр харагдчихсан гэсэн үг тийм. За энийг бол тэгээд мөн олон ресторанууд Монголд ч гэсэндээ ашиглаж байдаг. Гэхдээ яг Монголд тэр тип өгөх соёл нь харахан бүрэн тогтоогүй түгээмэл биш байдаг учраас жаахан илүү алдагдaltaй тал руугаа яваад байдаг юм байна. Энэ нөгөө нэг юу ач болох юм бэ те? Жишээлбэл нэг бүтээгдэхүүн авбал ийм урамшуулал, ийм бэлэг байгаа гэдэг ч юм уу те? Тийм, яг тэр байгаа байхгүй тийм. Жижигхэн нэг зүйл хавсрахцсан яваад идэг шүү дээ. Тийм. Тэнгүүд энгийн бүтээгдэхүүнээс илүү тэр бэлгтэйг нь яагаад ч авах гад байдаг. Яг тийм. Тийм, ийм зүйл байна. Тэгэхээр энийг нь болохоор reciprocity буюу би танд ингээд тусалцаа өнгөө зүйл өгж яхад нөгөө хүмүүс энэний суурь нь үндсэн нь юундаа байна гэхээр хүмүүс нөгөө хүнээс өнгөө зүйл авахаараа эсвэл хүнээс тусламж авахаараа шууд тэр тусламжийг нь аваад гой болчлоо гэж боддггүй юм байна л да. Заавал хүний дотор нэг юм буцаагаад хариу үзүүлэх юмсан, буцаагаад тусламж үзүүлэх юмсан, гой зүйл өгөх юмсан гэдэг мэдрэмжүүд агуулагдчих тийм ээ. Тэгэхээр тэр мэдрэмжэн дээр нь л тоглолт хийгээд байгаа гэсэн үг л тэ. Аа. За тэгэхээр дараад нь болохоор бид нэр яг энэ арга барилуудаас нь хэрхэн сэргийлэх юм бэ? Тэ хэрхэн өөртөө нэг муухай сэтгэл үлдээхгүйгээр
хүн тусалцаа үзүүлээд ахтан тусалцааг нь зүгээр авч сурах юм бэ? Заавал хариу үзүүлэх шаардлагагүй гэх мэт шин зүйлүүд байсан ярих байгаа. За, дараагийнхаа нэг зүйл нь болохоор social proof. За, одоо хүмүүс янз бүрийн байгууллагын вебсайт руу ороод үзэх юм бол вебсайтыг нь доош scrollдаал үзэнгүүт хүмүүс хэрэглэгчнэр нь ингээд сэтгэлээ хилцээд байдаг тийм. Айл эсвэл хамтран ажиллагч байгууллагуудынхаа логог нь тавьсан. Тэгвэл логог нь харангууд MCS, логог нь харангууд 5 богд бол айн зүйн том том байгууллагын логог тавьсан хамтран ажиллагч нь. Аа, 5 богд эднэртэй хамтарч ажилласан юм байна шүү дээ. Аваа том байж магадгүй юм байна. Үйлчлэгийн нийлүү сайн байж магадгүй юм байна гэдэг бодлыг төрүүлэхийн тулд social proof гэдэг ашигладаг. За, сүүлийн үед бол нөгөө инфлюенсерүүд нэмэгдсэн. Инфлюенс маркетинг гэдэг маркетингийн салбар бас нэмэгдсэн. Тэгэхээр энэ бүгд л ерөнхийдөө бол social proof буюу бид нарыг та нарын дагдаг хүмүүс чинь, та нарын мэддэгийн том байгууллагууд чинь хүмүүс чинь хэрэгэлдэж штэ. Манай үйлчлэгийг ашигладаг штэ. Та нар ч гэсэндээ дутаад байгаа юм биш үстэ гэдэг сэтгэлийг төрүүлэх гэж social proof-ыг ашигладаг байх нэ. За, дараагийнх нь болохоор decoy effect. За, decoy гэдэг нь болохоор нөгөө ийм золиос шүү дээ, тий. За, энэ золиосыг яаж ашиглах юм бэ? Тэгэхээр байгууллагууд бол байгууллагууд үйлчлэгэндээ ер нь ихэвчлэн нэг юм 2-3 төрлийн үн санал болгож байдаг, тий. Нэг нь болохоор зөвхөн стандарт план, нэг нь про план, за магадгүй нэг нь премиум план гэдэг. Тэгвэл энэ гурвын үн нь болохоор хоорондоо айгүй сонин ялгаатай байгаад байдаг, дийлэнхтэй. За, энэ дээр болохоор нэг жишээ байгаа нь юу гэхээр саяны 3 үнийн эхнийх нь болохоор онлайн subscription гэ $59 үнэтэй үйлчлэгээ байгаа байхгүй. А нөгөө нь болохоор print subscription гэж $125 үнэтэй үйлчилгээ. А нөгөө нь болохоор онлайн болон print subscription хоёулын нь хавсарсан үйлчилгээгээ дахиад $125 үнэтэй. Print болон онлайн print-ийг хавсарсан хоёр нь адилхан үнэтэй байгаа байхгүй тийм. Тэгмүүд энэ дээр юу явж байгаа нөхөр хүмүүс дан ганц онлайныг 59-аар авах, print-ийг 125-аар авахын оронд хоёулынгээ 125-аар авчихъя л та. Тэгээ 125-аар худалдаа авах хийх сэдлийг нь төрүүлж байгаа юм. Арга барилыг decoy effect гэдэг байгаа гэсэн. Тэгэхээр хүмүүс ерөнхийдөө бол нийт өгөгдсөн сонголтын хүрээнд л шийдвэрээ гаргана. А түүнээс өөр сонголт хайгаад байх нь ховор байдаг. А дээрэс нь угаасаа энэ байгууллага ийм л үнээр үйлчлэгээ санал болгож байгаа юм чи би авбал авна, авахгүй бол авахгүй шүү дээ. Тэгэхээр хоёрын хооронд нэг нэгээр нь салгаж авч яснаас хоёулын нийлүүлээ 125-аар би хожил хийчлээ шүү дээ гэдэг бодолтой болдог байх юм гэдэг. За, энэ нөгөө онлайн subscription, print subscription-ийн жишээ нь болохоор энэ нөгөө сэтгүүл байдаг байх, эсвэл сонингийн газрын жишээ байдаг байх. Яг хүмүүс онлайнаар сонинга авч болно, аль эсвэл зөвхөн print хэлбэрээр сонинга авч болно, аль эсвэл хоёулынгийн нийлүүлэлт 125-аар аваач гэдэг үйлчлэгийг санал болгож байгаа гэсэн үг тийм. За, энэ бол дийлэнхтэй үйлчлэгийн дээр энэ олон үнийн саналуд бол ерөнхийдөө үйлчлэгийн дээр илүүтэй ярих боломжтой. А нэг бит бүтээгдэхүүний хувьд бол тухайн бүтээгдэхүүн тогтсон үнэ байгаа даа учраас олон төрлөөр үнийг санал болгоход арай төхөрөмжгүй байж магадгүй. А гэхдээ нөгөө төхөрөмж өгсөрдөг тийм. Адилсвал нэмэлт сайжруулц хийдэг төхөрөмж байх юм бол хэсэг болгоныг нь тустай үнэтэй зарж байгаа. Одоо энэ бол сүүлийн үед ашиглаж байгаа Apple-ийн арга шүү дээ тийм. Нэг дугуй хүртэл тусна үнэлж зарж байгаа. Чихвч одоо цэнгэлэгчийн хүртэл сүлдэн тусна үнэлж зардаг байлаа. Өмнө нь бол бүгд дагалддаг байлаа шүү дээ. Дагалддаг буюу нөгөө нэг scarce ерөнхийдөө бол reciprocity үүс гэжсэн байгаа байхгүй тийм. Өмнө нь бол яагаад тэгэхээр билэг өгөөд дагалдуулах маягаар яагаад гэвэл магадгүй нөгөө нэг чихвч болон цэнгэлэгчнийх нь production cost буюу бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа зардал нь бага байсан учраас утсандаа шингээгээд оруулчиход бол мэдээж асуудалгүй байсан баха. Одоо бол мэдээж тэр Bluetooth болон noise cancellation дээр чихвчүүд за хурдан fast charging гэж байгаа цэнгэлэгчүүдийн production cost нь өсчихөж байгаа. Дагалдуулах гэхээр хитрхий бүтээгдэхүүнийх нь үн өөрө хитрхий хэлбэгээд үнэтэй олчих гээд байгаа учраас бас туссан сайлгаж байгаа тийм зүйлүүд давхар байгаа баг. За, дараагийн нэг арга нь болохоор scarcity гэдэг ойлголт байна. Scarcity нь болохоор ерөнхийдөө хомсдол үүсгэж байгаа, хомсдол гэсэн үг, хомсдол үүсгэж байгаа арга барилгаа. Энэ болохоор за, манай дээр зөвхөн өнөөдөр урамшуул зарлагдлаа, аль эсвэл залгаал танаа энэ бүтээгдэхүүн үйлчлэгийг шин байна уу гэдэг. Өө, ерөөсө 3 үлдсэн байгаа шүү, ганцхан үлдсэн байгаа шүү. Аль эсвэл маах яг хямдралаа зарлж явж байгаа 7 хоног болж байна. Тэгээд 7 дахь өдөр нь явж байна. Тэгээд хямдрал дуусгах юм. Тэгвэл яг үүндээ өмнө 7 хоног хямдрал нь үнэхээр явсан юм уу? Бүтээгдэхүүн нь үнэхээр стокнда ганц шиг үлдчихэж байгаа юм уу? Нэг хөдөлთა авахч нь мэдчих чадахгүй шүү дээ. Зүгээр л тэр хүмүүс ерөөсөө та хоцорлоо, хайрлал хурдан аваарай, дууслаа шүү, хямдрал дууслаа шүү, бүтээгдэхүүн шин дууслаа шүү, бусдаас хоцорлоо шүү гэдэг хомсдлыг үүсгэсэн. Тэгэхээр хүмүүс limited edition гэдэг энэ бол айгүй нөгөө цөөхөл тоогоор үйлдвэрлэгдсэн. Аа, тийм. Эсвэл нөгөө нэг одоо жишээлбэл номын бизнес дээр аваад үзэх юм бол энэ ном дахиж хэвлэлтэнд орохгүй гэдэг ч юм уу, тий? Аа, яг тийм. Тэр limited edition-ийн ойлголттой байд эдэр гэдэг янз бүрийн зүйлүүд нь scarcity дээр хүмүүсийн юмнаас хоцрохгүй байхаансан
гэдэг тэр мэдрэмжэн дээр нь тоглолт хийж байна гэсэн үг тийм. Аа. За, дараач нь болохоор anchoring гэдэг эффект байгаа. За, anchoring болохоор ерөнхийдөө бол зүгээр зорилттой худалдаа авах чинь руугаа илүү түлхүү хэрэглэгддэг арга техник байгаа гэсэн үг. За, жишээ нь нэг jeans за зарья гэж бодъё тийм би. Тэгвнгүүт миний jeans болохоор нийт үндсэн үнэ болохоор $50 үнэтэй jeans байдаг. А тэгээ миний худалдаа авч нар болохоор $50 үнэтэй jeans худалдаа авах чадвартай хүмүүс ахгүй тийм зах зээлийн хувьд л. А би бол $20 jeans ад худалдаа авах боломжтой хүмүүс рүү хизээч чиглэж anchoring effect-ийг ашиглахгүй гэсэн. Тэгэхээр би $50 jeans-ийг $35 үнэтэй болгочих юм бол нөгөө $50 jeans авдаг хүмүүс маань пүү $15-ыг би хэмжлээ шүү дээ $35 jeans рүү явах нь дээ. А харин хичнээн $20-ыг авдаг $20 jeans авдаг хүмүүс миний jeans 35 боллоо гэд худалдаа авалт нь нэмэгдэх хэцүү байхгүй тийм бүгд $15-ыг дахиад нэмээд гаргана гэсэн. А гэхдээ $50-ыг авч байгаа хүмүүс одоо юу хийх вэ гэхээр миний бүтээгдэхүүнийг миний хямдарсан бүтээгдэхүүнийг цаашаага айгүй их ашигтай дийл хийцэн юм шигээр сурталчилж өгөх боломжтой болж байгаа гэсэн. $50-ын jeans-ийг би авдаг гэдгээ $50-ын jeans-ийг би $15 хямдруулаад авчихсан шүү гэдэг тэр хямдралыг маань цаашаагаа энэ үйлчлэгч маань өөрөөсөө маркетинг хийгээд өгнө гэсэн үг байхгүй. Тэгэхээр би ерөөдөө jeans болгон дээрээс $15 гэх юм уу яг үнэндээ хасж байгаа боловчийг үнэндээ цаана миний ашиг бодогдож л байгаа шүү дээ, тийм. Ашигээсээ жаах нэг хасж байгаа гэсэн үг. Гэхдээ тэрүүгээрээ би үйлчлэгч нараараа өөрөөсөө маркетингийг хийлгэх боломжтой болж байна гэсэн үг. За, тэгэхээр хүн яг хуу зорилт бүлэг гэдэг талаараа ач холбогдлын хувьд багтай. Ашиглогдол багтай. Яг тэгэхээр би $20 жин судалтай авах боломжтой хүн рүү очих боломжгүй тийм. Хэрвээ $20 болоход $50 жин зүг болох юм бол жихнээсээ би ашиггүй болох эрсдэлтэй байна гэсэн. За, дараагийнхан нэг эффект болохоор illusion frequency illusion гэдэг эффект байна. За, энэ болохоор яг хүмүүсийн үдэртний амьдралд нэлээд тохиолддог зүйл аваад үү. За, нэг тоотой хүмүүс үдэрт айгүй олон таарлаад эхэлдэг швэ тийм. Гэвэнд 14 гэдэг тоог аягүй хараад эхэлдэг. Гэвэл цаг 13 тал 14 цаг 14 минут, аль эсвэл 41 минут, 14 цаг 41 минут ч юм уу, тэ. А ном уншиж байгаа л номынхаа хуудсыг нэг арсан чинь 14 дугаар хуудас дээр явж байгаа л. Дахиад нэг анзаарахгүй байж байгаа л дахиад хуудсаа арсан 41 дээр явж байгаа ч юм уу, тэ. Хаашаач арсан 41 юм уу 14 гэдэг тоонууд харагдаад яг яагаад байгаа юм бол яг нэг тоо дагаад байх шиг байна. Юу болсон юм бол гайхаж байхаа, тэ. За, энэ болгоо нь болохоор энэ frequency illusion гэдэг бидний ухамсаргүй хийгддэг үлттэй холбоотой юм байна л да. За, энийг нь болохоор хүмүүс маркетеруд болон борлуулагч нар яаж ашигладаг вэ гэхээр ерөнхийдөө бол нэг сонирхолтой содон үгийг хүмүүсийн дахинд нь оруулцдаг. Яа, тэр үг нь юу байх вэ гэдэг нь бол одоо маркетеруд болон сейлсменүүдийн таск байхгүй тийм. Яг ямар үгийг хүмүүсийн толгойд оруулах вэ? За, тэгэхээр тухайн үгийг хүмүүсийн толгойд оруулаад тэгээд тэр үгээрэл ерөнхийдөө бол цааш цааш тийм сурталчилгаанууд болон эн тентхийн баанер эн тент явж байгаа оо пострууд нь тухайн үгийг л ашиглсан яваад байна гэсэн үг тийм. А мөн энэ үгээ хаанаас гаргаж ирэх боломжтой вэ гэхээр хүмүүсийн амьдралд илүү түгээмэл тохиолддог үгүүдийг ашиглахнаас илүү болон илүү ашигтай байдаг. Ягаад тэгэхээр тухайн түгээмэл ашиглагддаг үгүүд нь эн тент тааралтгатай айгүй ихээр байхгүй тийм. За, тэгэхээр би нэг үгийг өөрийнхөө брэндтэй ууяад нэг кампайнд ажил хийчлээ гэж бодъё л да. За, жишээ нь би үгэн дээр хамгийн хурдан гэдэг үгийг ашиглая гэж бодъё те. Хамгийн хурдан гэдэг энэ амар одоо өглөг болсон түг авчлаа л да. За, гэхдээ хамгийн хурдан. За, хамгийн хурдан гэдэг үгийг би нэг арга барилаар хүний тархинд оруулчлаа гэж бодъё те. Би нэг сурталчлагаа хүнд үзүүлсэн. Тэгэхээр түүнээс хойш миний хамгийн хурдан гэдэг үг нөө хүний толгонд явж байгаа гэсэн үг те. Тэгэхээр тэр хүн хаа нэг газар явж байгаад хамгийн хурдан гэдэг үгийг харах юм бол миний брэнд тухайн хүн сайнд орж байгаа гэсэн үг те. хамгийн хурдан чинь зүчийн брэнд шүү дээ. Хамгийн хурдан чинь зүчих шүү дээ гэдэг холбоосуудыг нэгдүгээр үсгэж байгаа те. А тэгэнгүүт нөгөө талаас хамгийн хурдан гэдэг зүйлийг би яагаад гэвэл хараад байна. Хамгийн хурдан гэдэг зүйлүүд яагаад миний амьдралд гэвэл гарч ирээд байна. Энэ багадгүй наваг одоо зүчийн брэндийг ав гэдэг байгаа дохио юм бах та. Гэх мэдээлэл сонир сонир зүйлүүдээр хүмүүс өөрсдийнхөө бодол санааг үнэн зөв бодит болгож эхэлнэ те. Тэгэхээр энэ нөгөө нэг confirmation bias аахгүй тий. Цаашаага энэ зүйлүүд болоод байгаа юм чинь гэдэг үднэсээ нөөтгийг болгох үднэс нь л аргументуудыг гаргаж ирээд өөрөө өөртөө нөгөө хүн баг өөрөө өөрийгөө итгэн үнэмшүүлээд ятгаад миний бүтээгдэхүүний худалдаа авах талаар яваад ирж байгаа гэсэн үг аахгүй тий. За, тэгэхээр frequency illusion-ыг болохоор ингэж ашигладаг бахан. Айллах олон газар тавтамжтай гаргаж ирдэг. За, дараагийн нэг эффект байна. Энэ болохоор verbatim effect гэдэг эффект байна. За, энэ эффект нь яа гэм бэ гэхээр хүмүүс
нийт зар сурталчилгаа үзлээ гэхэд за зөвхөн зар сурталчилгаа биш, ямар нэгэн контекстийг үзлээ гэхэд тухайн контекстөөс маш жижигхэн дитейлүүдийг нь л авч үлддэг. Хэрвээ ноут хийгээг бол тэ тэмдэглэл хөтлж аваг бол. За жишээ нь юу вэ гэхээр за нэг юм Google-ийн сургалт болсон байлаа гэж үзэл тэ. Google Doc-ыг хэрхэн ашиглах вэ гэдэг сургалт. За тэгсэн чинь тэр Google Doc-ийн сургалтын дээр болохоор яг үндсэн санаа нь юу байсан бэ гэсэн чинь Google Doc-ыг бизнесийн 3 хоногийн дотор өөр хүн рүү шилжүүлээд тэр 3 хоногийн дотор өөр хүнээр шилжүүлсэн doc чинь track changes гэдэг функцийг ашиглаад нөгөө ажлыг хийж өөр хүн ажлыг чинь хийж байгаа доктор ажлыг чинь хийж байгаа бол тухайн 3 хоногийн доторх doc-ийн өөрчлөлтийг нь хянж болно гэдэг ийм санааг Google Doc хүмүүст хүргэхийг зорьсон гэж бодъё те нэг сургалтаар. Гэсэн чинь тэгэхээр хүн яг юуг нь илүүтэйгээр авах вэ гэхээр ажлаа өөр хүнээр хийлгэж болох юм байна гэдэг санааг л авч байгаа гэсэн үг байхгүй те. Тэгэхээр Google Doc-ийн хамгийн гол мессеж нь юу байсан бэ гэхээр та ажлаа өөр хүнээр хийлгүүлж болно гэдэг мессежийг л өгчсөн бол хангалттай байх байсан байна л да. За тэгэхээр хүн болгоно нөгөө ерөнхий санаанаас нарийн санааг нь олж авах авна гэдэг бол маш хэцүү учраас маркетеруд болон сейлсменуд өөрийнхөө санаа нь өөрийнхөө өгөх гээд байгаа санааныхаа хамгийн гол тэрний мессежийг авч ашиглах юм бол хүмүүс илүү амархан тогтоод цаашаа хадгалагдаад явах нь ихсдэг байна. Тэгэхээр хүмүүс бас өөрсдөө verbatim effect-ийг эффектэд их өртдөг учраас team message-уудыг нь түүж аваад бас яваад байдаг гэсэн үг. Тэгэхээр тэр ууг нь бол нөгөө нэг ерөнхий санаанаас нэг detail-ийг нь авлаа гэхэд тэр detail нь ерөнхий санааны санааг 100% илтгэж чадчихна уу гэдэг маань өөр асуудалтай байхгүй тийм. Тэгэхээр яг ерөнхий санааг маш сайн analysis хийж аваад тэнчнээсээ нэг ойлголтыг гаргаж авах чадвартай болох ёстой байх нэ гэсэн үг байна. За дараачийн бас хамгийн сүүлийн нэг эффект нь болохоор loss aversion гэдэг эффект байна. Энэ эффектээс илүүтэйгээр яг cognitive bias юм л та. Таны мэдхүн алдаа. За энэ болохоор энэ loss aversion-ыг болохоор хамгийн анх гаргаж ирсэн эрдэмтэн Daniel Kahneman гээд thinking fast and slow гэдэг аяг болон алтартай номнууд бичсэн бизнесийн салбар сэтгэл судлаач хамгийн анх Nobel-ийн шагналыг хүртсэн гэх мэтчлэн нэлээд авлаа амжилтуудыг үзүүлсэн зохиолч байгаа. За энэ loss aversion гэдэг нь болохоор юу юм бэ? За энэ болохоор хүн ямар нэг зүйлийг шинээр одоо за би нэг кофений аягтай байдаг байлаа гэж бодъё тийм. Би энэ кофений аягыг алдахтаа төлөх нэг мөнгөнд юм байгаа гэсэн үг тийм. Би энэ кофений аяг алдахгүй тул 5 долларыг өгье гэдэг байж болно. Яг тэгэхээр миний хамгийн дуртай кофений аяг. Хинэг надаас кофений чай аягыг 2 доллар худалдаж аваа гэх юм бол би үгүй 5 долллараар өгнө гэж байгаа. Миний үнэхгүй тийм. А тэгсэн чинь би болохоор энэ аягыг хамгийн анх олж авахтаа болохоор 2 ч юм уу бараг 2-оос бага үнийн дүнгээр олж авсан байх боломжтой. Аль эсвэл би хэрвээ чи энэ аяггүй байсан бол энэ аягыг дараад нэг харахтаа оо энэ 1 долларын л аяг уу штэ гэж бараг үнэлэхэр байгаа байхгүй тийм. Тэгэхээр энийг нь loss aversion гэдэг. Би энэ зүйлийг алдах анх олж авсан үнийн дүнгээсээ алдахтаа төлж байгаа үнийн дүн хамаагүй илүү өндөр байдаг гэх loss aversion. Тэгэхээр энэ дээр тоглолтож байна гэсэн үг. За энийг нь болохоор бас нэг өөрөөр нэрлэх нь болохоор endowment effect гэж байгаа. Endowment effect боёо би энэ аягыг хизээний олж аваад энэ аягтай хамт үх түүхээ үлдээгээд энэ аягнаас усыг уугаад кофег уугаад явцсан учраас энэ аягны миний хувьд эзэлж байгаа үнэлэмж нь хамаагүй илүү үнц нь болон үнэлэмж нь хамаагүй нэмэгдсэн гэсэн үг. Тэгэхээр энэ яг үүндээ 1 долларын production cost байдлаа гэхэд би энийг бүр 10 доллар үнэлж байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр маркетеруд болон сейлсменууд та бүхэн хүмүүст юуг өгөхийг зорддог вэ гэхээр энэ мэдрэмжийг өгөхийг зорддог. Ерөөсөө тэтгэн долларын үнэтэй гэхдээ та энүүгээр ийм зүйлүүдийг хийж болно. Гэхдээ нэг аяны хутга гаргаад нөгөө аяны хутгыг нь энэ тэнд аялж явж байгаа хүн ашиглал амар олон төрлөөр ашиглал. Пүү энэ аяны хутга ч бас таалах юм шүү гэдэг мэдрэмжийг бодлыг төрүүлж чадчих байгаа бол loss aversion буюу endowment effect дээр тоглож чадчих ина гэсэн үг болох юм аа л да. Энэ бүх ярианы дараа би ингээд бүх сонсож байгаа хүмүүсээс нэг асуулт өгье тийм үү? Таны яг ингээд худалдаж авсан зүйл за магадгүй худалдаж авах гад төлөвлөсөн байгаа зүйл та юу нэг яагаад энийг худалдаж авах гад байгаа вэ? Та зүгээр бүдээрээ ингээд дотроо бодоод үзье тий. Яг үнхээр хэрэгцээтэй бүр ингээд энэ зүйлгүй л би ингээд баг амьдрч чадахгүй тий. Болцоод авж гин үү? Эсвэл магадгүй хин нэгэн маркетинг хийсэн зар сурталчилгаанаас болоод та энэ зүйлийг худалдаж авах гад юм уу гэд бодоод үзээрэй. 2018 оны нэг судалгаа байгаа байхгүй юу? Дундаж Америк хүн ямар ч хэрэгцээгүй зүйлс худалдаж авахдаа жилд ойролцоогоор 5400 долларыг зарцуулдаг гинэ.
Үзэсгэлэн бүр юм онцгийн хэрэгтэй биш. Зүгээр л одоо юу гэдэг чинь ингээд сэтгэл хөдлөлийн худалдаа авч хийцэн дээ. Тэгээд магадгүй түүнийгээ дараа нь хэрэглэхгүй байдаг ч юм уу. Эсвэл бодчихснаас үр дүн бага гардаг ч юм уу. Эсвэл ингээд зүгээр юм дурсгалт зүйл болгоо хадгалаад үлдсэн ч юм уу те. Гэх мэт зүйлээр хэрэглэхгүй зүйлт л жил зөвхөн жилдээ 5400 доллар зарцуулчихж байгаа байхгүй юу? Тэнгүүд энэний ард маш их түрүүний зүчи ярьсан маркетруудын ажил явагдчихлаа гал та. Маш их хэмжээний мөнгийг цацдаг, маш том багууд ажилдаг их мэтчлэнгэр. Тэгээд үүнтэй холбоотойгоор би зөвөр өөр төрөө бодоод үзсэн байхгүй юм. Би яг энийг яагаад худалдаа аваад байгаа юм бэ? Би бас нөгөөнийг нэг худалдаа авалт хийхээрээ ингээд амар бодлогогүй худалдаа авалтуудыг хийчдэг, амар сэтгэл хөдлөлөөр худалдаа авчдаг. Тэгэл одоо яг нөгөөнийг авцсан мөртлөөсөө тухайн үедээ бүр ингээл амар энэнгүй л баг амьдрч чадахгүй гэж одоо тавцсан зүйлүүд мэн одоо ингээд хэрэглэхдэггүй хаа нэгтээ ширээний буланд ч юм уу эсвэл шүүгээний мухарт байж байгаа зүйлүүд надад амар их байдаг байхгүй. Тэгээд энэ сэдвийг бэлдэх болсонтойгоо уялдуулаад тэгвэл яагаад бид нар ер нь ийм ухамсаргүйгээр худалдаа авалтыг хийгээд байд юм бэ гэдгээд судлаад үзлээ. Тэгсэн чинь нэг айгүй сонирхолтой өгүүлэл олж уншсан. Тэрнээр болохоор бид нар одоо брэнд одоо за брэнд альва бүтээгдэхүүнийг худалдаа авахдаа ухамсаргүйгээр гаргадаг 7 алдааг нэрлэж өгсөн байгаа байхгүй юу? Тэгэхээр би яхав нөгөө бүгднийг хэлэх гээд яхав дараа нь холбоосоор энэ өгүүлэлээ оруулчихъя. Аа гэтээ сонирхолтой байж болох уу зүйлүүдийг нь жишээтэй нь тавчхан байдлаар хүргэе. Окей. За тэгсэн чинь айгүй сонирхолтой. Чи ер нь коло пепси 2 гэдэг сонголт байвал алин сонгох вэ? Кола сонгоно. Yes. Ихэнх хүмүүс ингэж хариулах байх. Яагаад тэгвэл колог сонгоод ийм юм бэ гэдэг асуулт нь өөрөө амар сонирхолтой. За. Тэгвэл бид нар нөгөө нэг тухайн брэнд бүтээгдэхүүнийг өөрсдөө ингэж юу ачдаг гинэ. Одоо байгаа үн цэнэс нь илүү гэр илүү үн цэнийг өөрсдөө ингэж бий болгочдаг. За тэгвэл чиний хард ямар зүйл явагдаад байгаа вэ гэхээр энэ дэр нөгөө нэг Рид Монтегу гэдэг эрдэмтэд судлаачд нарын юм баг бүрдүүлээд судалгаа хийж үзсэн гинэ. Тэгэд ер нь олвол нөгөө нэг судалгааг хийхээс өмнө байсан урдч нөхцөл нь олвол мэдээж хэрэг колог илүү одоо худалдаж авдаг, пепсинээс илүү. Тэгвэл яагаад энэнийг илүү худалдаж аваад байгаа юм бэ гэдгийг судлахаар туршилт явуулж үзэхэд эхлээд ямар ч одоо юу ууж байгаагаа мэдхгүй хоёул ингэ нөгөө нэг ямар ч логогүйгээр тас ч юм уу хийгээд дуусгасан юм байна л та. Тэгэнгүүт хүмүүсийн үзүүлж байгаа хариу үйлдэл нь пепсиг илүү амттай байна гэсэн гээ хамгийн сонирхолтой. Аха. Тэгээд тэгэнгүүт нөгөө нэг тархины бичлэг бас давхар хийж байгаа. Тэгээ мэдрэлийн юм хариу урвал нь адилхан байсан гинэ. Одоо ямар ч төвчл байхгүй, төвчл нь яг адилхан. За тэгээд дараа нь юу ууж байгааг нь хүмүүст туршилтанд орж байгаа хүмүүст харуулсан гинэ. Одоо өөрөөр хэлбэл логог нь харуулад за энэ бол пепси, энэ бол кола, за аль нь амттай байна гэсэн чинь колаг ууж ах үедээ хүмүүсийн нөгөө нэг тархины оо идэвчлэл нь илүү ингэж ихсэж өгсөн гээд дурсамжийг хатгалдаг болоо тогтолтын хэсгүүд нэгэд илүү оо хүчтэй ажиллаж гэсэн гинэ. Тэгээд заавал одоо аль нь амттай байна вэ гэж хэлсэн чинь мэдээч хэрэг кола нь амттай байна аа гэд хүний юм допаминых нь хэмжээ нь ингэж нэмэгдэж гэсэн гинэ. Аа. Тэгээд тэгэхээр энэ чинээс юу ч хэлэх гээд байгаа вэ гэхээр зөвхөн юмний шошгыг харах нь өөрөө тархины идэвхжлийг нэмэгдүүлээд тухайн бараа бүтээгдэхүүнийг худалдаж авах одоо түлхэцийг юм би болгодог буюу одоо өмнөх урсамжуудыг нь сэдрээдэг ч юм уу эсвэл өмнө нь үзчихсэн нөгөө зар сурчлагатай холбоотой мэдээллүүдэнд сэргээд тухайн бүтээгдэхүүнийг илүү худалдаж авахт нөлөөлдөг. Яа үүнээс гадна хоёр дахь зүйл нь гэх юм бол үн. За үн дээр авсан жишээ нь гэх юм бол яг адилхан улаан дарсыг хоёр хундгад хийгээд за энэ бол одоо үнтэй ориглон дарсаа үгүй үнтэй дарсаа. За энэ дараа энийг одоо эхнийхээ дарсыг бодох юм бол арай хямд буюу бага өртгөр бүтсэн дарс гэд хэлсэн. Тэгээ аль нь амттай байна гэнгүүт мэдээж хэрэг үнтэй нь амттай байна гэж хэлж байгаа. Магадгүй үн дээрээс одоо бизнесуд яаж явагддаг вэ гэхээр бараа бүтээгдэхүүнээ одоо өөрийнх нь өртгөөс илүү үнтэйгээр зарчдаг. Тэнгүүд нөгөө нэг үн дагаж чанараа гэдэг ойлголт бидний тархинд ингээд суугаад өгсөн байдаг болохоор одоо магадгүй боломж нь байдаг болвол үнтэйг нь худалдаж авах дээр илүү төвлөрдөг. Энэ нөгөө нэг ялангуяа тансаг хэрэглээний бүтээгдэхүүнүүд дээр илүү ашигтай ажилладаг зүйл гэж хэлж болно.
За. Тэгээд дараагийнх нь гэх юм бол тухайн бүтээгдэхүүний борлуулалтаа ашигтай мэдээллүүдийг нь илүү өгдөг. Одоо юу гэдэг чинь энэ нь таны бид ийм одоо давуу талтай ашигтай гэдэг ч юм уу те. Тэгээд үзүүлэх сөрөг нөлөөллийг нь баг ярьдаггүй. Одоо жишээлбэл нэг ийм чихэр байлаа гэж бодоход энэ нь 5% өөх тас агуулсан гэж хэлчихдэг. Тэнгүүд 95% нь нөгөө нэг өөх тас агуулаагүй гэдэг нэг тийм агуулга нь илүү хүчтэйгээр хүмүүс төрөөд тийм учраас одоо тоог болон хувийг хэлэхдээ аль болох нөгөө бүтээгдэхүүнийхээ мэдээж хэрэг ашигтай байдлаар л тухайн бүтээгдэхүүнээ сонгуулахыг хүсэж байгаа болохоор энэ үүнийг нь илүү мэдээлдэг гэсэн үг. Санийх дээр би сүулт мастер класс дээр нэг юм сонсож байхад танил зүгээр юм яригдчихсэн судалгаан дээр болохоор ийм баг зэргийн сөрөг мэдээллийг агуулсан. За энд нэгэ сөрөг мэдээлэл одоо хоёр шиг байлаа гэж бодоход эрг мэдээлэл нь 10 ширхэгтэй нэг бүтээгдэхүүн. А яг нөгөө бүтээгдэхүүнийг арай нэг өөр байдлаар сурталчлаад буюу огт сөрөг мэдээлэлгүй буюу 10 ширхэг эрг зүйлтэй нэгэд хоёр янзаар хүмүүст сурталчилгаа хийж үтсэн юм байна л да. Гэсэн чинь нөгөө нэг хоёр ширхэг сул талыг нь агуулсан сурталчилгаа нь илүү амжилттай яваад исэн юм байна. Тэр судалгааны үр дүн дээр. А гэхдээ тэр нөгөө хоёр ширхэг жижигхэн сул сул зүйл нь юу вэ гэхээр одоо жишээ нэг аяллийн гутал зарж байгаа бол магадгүй нөгөө аяллийн гутлын ул нь тав алхаал цорчдаг сул талтай бол тэрийгэ хэлэх юм бол мэдээж тэр хизээж зарахдаггүй тий. А нөгөө сүрэг зүйл нь юу вэ гэхээр магадгүй нөгөө нэг үдээснийх нь энэ үдээсний хоёр төгсөл байдаг юм нөгөө сартайлахгүй гээд хийсэн зүйл байдаг шүү дээ тий. Нэг хатуу хаагаар юм. Тий дигээ төгөрч юм уу тий нэг зүйл. А тэр нь магадгүй амархан ундах ч юм уу тий. Аль эсвэл тэр магадгүй одоо том сул тал болчих юм болов уу? Ямар ч байсан сул тал нь юм жижиг юм байх тусмаа хүмүүс хүлээж авч байгаа хүмүүс нь юу ямар мэдрэмжийг өгдөг гэж тэр судалгааны үр дүн тайлбарлаж байгаа гэхээр ерөнхийдөө бол бүтээгдэхүүнийхээ сул таллыг эдгээр өөрсдөө ашиглаад мэдээд үзсэн байна. Хоёрдугаарт ийм сул талтай шүү гэдгийг хэрэглэгч нартай бас анхааруулга болгоод өгж байгаа буюу биднийг бодоод байгаа хэрэглэгчнийхээ төлөө гэсэн сэтгэлтэй зүйл сэтгэлтэй юм байна гэдэг мэдрэмж авд юм байна л да. Ингэснээр илүү яг бодит амьдралд буусан сурталчилгаа болж өгөөд тэгээ хүмүүс илүү тухайн зүйлийг нь таалдаг гэдэг тийм бас үр дүн гарсан байлээ. Ааха, энэ бол амар сонирхолтой байна. Би ч гэсэндээ өөр дээрээ бодоод үзэнгүүт хэрэв өөрөхтэйхээ сул талыг тухайн байгууллага өөрөөсөө ингээд хилчивэл амар тийм шудраг юм шиг санагдах юм байна. Ааха. За, тэгээд дараагийнхаа нэг зүйл нь юу вэ гэхээр яг түрүүний нөгөө колони жишээн дээр авч хэрэглэж байна. Бидний ер нь майнд яаж ажилладаг вэ гэхээр илүү нөгөө хараад дасцсан зүйлтэй одоо сонгож илүү авах гэдэг юм л дээ. Энэ нь нөгөө хүний хувьслын явцад бий болсон комстацаас үүдэлтэй. Хүн өөрөөр хэлэх юм бол хараад дадсан зүйлээ л гоё сайхан гэж боддог. Баян хардаг зүйлээ л илүү юм тааламжтай сэтгэл хөдлөөр одоо олж хардаг юм байна л да. Тэгэнгүүт яалтчихгүй кола пепси хоёрын алиг нь илүү хардаг вэ? Аль нь илүү зар сурчлагаар хүрдэг вэ гэнгүүт кола нь. Энэ нь нөгөө илүү одоо юу гэдэг чинь бидний амьдралын туршид ингээд эргэлдээл байж л яддаг гэсэн болохоор илүү таатай мэдрэмжүүдийг төрүүлдэг, илүү аюулгүй санагддаг. Тийм учраас худалдаа авалтын ч гэсэндээ энэ мэдчил ингээд илүү өндөр байдаг юм л да. Аа би түрүүн бас нэр нөгөө юун дээр тэр анхаарал юун анхаарлын шилэн сол сонгох чадварын тухай ярих гэж мартчихсан юм байна нөгөө frequency illusion-ийн тухай ярьж байсан. Frequency illusion нь яг яаж ажилладаг юм бэ те бидний тарих яагаад frequency illusion-д өртөөд байгаа юм бэ гэхээр хүн болгоны анхаарлын тани мэдхүнд анхаарал гэдэг чадвар байгаа те анхаарлаа төвлөрүүлэх юун дээр анхаарлаа төвлөрүүлэх үү гэж сонгох хэр удаан анхаарлаа төвлөрүүлэх чадвар гэх мэтчлээ. Энэ дээр болохоор хүн болгоны анхаарлын шилэн сонгох чадвар гэж байгаа. Тэгэхээр анхаарлын шилэн сонгох чадвар нь болохоор хүн ухамсартай болох ухамсаргүйгээр явагдчихдаг тань мэдхүн үйл байгаа тийм. За жишээ нь гівгэд одоо миний хойно маш хүчтэй маш чанга юм унлаа гэж бодоход миний анхаарал тэргүй хойшоогоо явж байгаа гэсэн үг тийм. Ягаад гэвэл тэнд маш их хэмжээний чимээ гараад миний энд төвлөрч байгаа анхаарлыг хойшоо татаа аваа явчихж байгаа. Тэгэхээр энэ болохоор миний зорилтод бос буюу ухамсаргүйгээр түл анхаарал маш шилэн сонгогдоод хойш шилжиж чаа гэсэн. А нөгөөд нь болохоор ухамсартайгаар буюу би яг одоо хичээлээ хийя гэж суугаад зөвхөн математикийн хичээлийг хийж байгаа бол энэ би зорилттойгоор буюу ухамсартайгаар анхаарлаа шилэн сонгоод математикийн хичээлдээ төвлөрүүлж чаа гэсэн үг тийм. А одоо нөгөө нэг frequency illusion болохоор бидний ухамсаргүйгээр төвлөрүүлээд байгаа анхаарлыг шилэн сонгох
үйл явагдаад байна гэсэн үг. Бид нар ухамсаргүйгээр 14 гэдэг тоог энд тэнд байгаа маш олон зүйлүүдээс очиж олж хараад 41 гэдэг тоон дээр очиж анхаарлаа төвлөрүүлээд нөгөөнийг хамгийн үнэтэй, хамгийн хурдан гэдэг үгэн дээр очиж анхаарлаа төвлөрүүлээд яваад байна гэсэн үг тийм. Тэгэхээр бид нар нөгөө энэ харах болон сонсох хүртхүүнүүд маань бидний тухайн мөч болгондоо төвлөрч сонсож байгаа, харж байгаа зүйлүүдээс гадна бүхэл энэ хүрээндэх зүйлүүдийг харж байгаа. Байнгын ухамсаргүйгээр мэдээллийг нь тархинд дотор шүүгээд энэ одоогийн одоо ач холбогдолгүй учраас гээд ялгаад шүүгээд байж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ шүүлтэн донд нөгөө нэг 14 гэдэг тоон дээр би хамгийн анх ач холбогдлогоо бодсон учраас энэ 14 гэдэг чамд ач холбогдолтой тоо чинь нүдний чинь 100 зүүн болонд байгаа дээ штэ гэдэг миний ухамсаргүй надад мэдээллийг өгөөд байна гэсэн үг байхгүй тийм. Тэгээд би яг одоо хүслэнгийн үүдээс харж сууж байгаа мөртлөө хүслэнгийн айл тэр зүүн дээд болонд байгаа 14 гэдэг тоон дээр өөрөөхгүй очиж хараад өө 14 ямар сони юм бэ гэхэд дахиад л яваад байна гэсэн. Энэ яг яах гээд байна. Яах гээд байгаа 14 бэ. Ааха. Тэр нөгөө хэвлэмэл сурчлагаан дээр бас үнийг яг ашиглалт юм байлээ. Яг брендийн логог зүүн талд нь зүүн дээд болонд нь байрлуулах нь илүү нөгөө худалдаа авалтын нэмэгдүүлдэг. Ишүү яаж ч нөгөө нэг хүний танин мэдэхүйн процесс нь түүнд рүү ингээ чиглээд байгаа учраас түүнийг л ашиглаж байгаа нэг хэлбэр яваад байгаа юм л та тий. Яг. Тэр энэ амар байгаа байхгүй тий. Яг энэ хүний тарих яаж ажиллаж байгааг нь бүгдийг судлаад одоо надад хэрэггүй юмыг миний тарих ажиллах зарчим дээр тулгуурлал надад зарах гэдэг байгаа байхгүй тий. Нэг бодол энэ амар. Амар. Тэгээд хичнээн энийг ингээ нөгөө мэдсэн ч гэсэндэ ялцчгүй ухамсаргүйгээр худалдаа авалтууд хийх гэдэг. Гэтэ үүнийгээ ингээд нөгөө нэг жоохон паус аваад бодох юм болвол тэр чинь нөгөө өмнө нь уншижсэн судалж исэн юмнууд ингээд ороод ирнэ штэ. Тэнгүүд тасчих арай гайгүй болно. Тийм тий. Одоо энэ бүгдээс сэрхэн сэргийлэг хамгийн ихний одоо хамгийн тэгээд зөв арга зам нь бол бос би энд яаж өртөхгүй байх вэ гэхээс илүү тэгэр хүмүүс босод нөгөө маркетер болон борлуулалтын ажилчид хүмүүсийг яаж өртүүлэх гээд байдаг вэ гэдэг 10 гаруйг нь мэдчих юм бол тэрийг нь дараад нь анзаарахд айгүй амархан, анзаараад сэргийлэхэд бас илүү амархан болж ирж байгаа тийм. Нэгэн тийм сэдвээр гарсныхаа яаж энэ зар сурчлагын их одоо шуурганаас өөрсдийгөө жоохон ч ихсэн таглаж аварч үлдэх вэ гэдэг талаар хоёлаа. Тэхөө. Тэгээ. Тэгээд нөгөө нэг одоо жишээлбэл юм байд нь штэ өлсөн үедээ дэлгүүр бити ороо. Ааха. Яалтчихгүй бүр ингээд авах гэж төлөвлөж исэн юмнасаа бүр ингээл хамаа замраагүй амар их аваал байдаг. Эсвэл өлсөн үедээ яг ресторан руу ч юм уу ингээд хоол идэх гээд орох юм бол бүр ингээд хизээч өөрийнхөө идэж чадахгүй хэмжээгээр ингээл янз бүрийн оглоод амар их цахиалчдаг. Энд олон жил нөгөө биднэрт өргөө зардал болол гарчиж байгаа юм чинь те. Тэгээд яг үүнтэй холбоотойгоор сэтгэл хөдлөл ихтэй анхааралч сарнсан ядарсан нойр муутай үлссэн үеүүдэд хизээч битгий худалдаа авалт хийж агараа гэдэг алтан зөвлөмж байна. Яг тийм тий. Үлссэн нойр муутай ер нь янз бүрийн тийм гадаад шалтгаанаас болж гадаад болон дотоод шалтгаанаас болж танин мэдхүйн чадвар буурсан буюу ухамсартай шийдвэр гаргах чадвар буурсан байгаа үед худалдаа авах шийдвэр гаргана гэдэг нь өөрөө ухамсаргүйгээр шийдвэр гаргахтаа өөрийгөө бэлтгэлж ийна л гэсэн үг л ч жаах. Тэгэхээр нөгөө бидний тархич нь одоо яг юм тодорхой хэмжээний л мэдээллийг боловсруулах чадвартай. Жишээлбэл одоо өлсөд яана гэдэг тохиол биднэрт ингээл амар хүчтэйгээр ирж байгаа үед нөгөө яг тухайн бүтээгдэхүүн мэн ашигтай юу ашиггүй юу, эрүүл үү, эрүүл бус үү, үнэтэй юу, хямд үү гэдэг дээр бид нар өөрсдөө боловсруулах хийж чадахгүй байхгүй юу. Зөвхөн нөгөө өлсөд яана гэдэг тохиол ингээл амар хүчтэйгээр тархин дотор ингээл дун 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 ингээл байгаад байгаа учраас боловсруулах чадахгүй. Тэгэхээр үнийг санаарай. Яг тийм. Тэгээ баг нуу сэтгэлээр амар унтсан ч юм уу, эсвэл амар хөөрөө үедээ амар их худалдаа авах хэрэгтэй дээд нь шүү дээ, тий. Би бол юм өөр дөр амар анхаардаг анзаардаг байхгүй. Гэтэ яах вэ? Зарим хүмүүсийн хувьд одоо ийм сэтгэлээр амар унтсан байх үедээ худалдаа авалт хийж одоо өөрийгөө нэг ингэж сатааруулдаг ч юм уу, эсвэл түүнийгээ давж гарах гэдэг хэлбэрүүд байдаг. Тэгээ яг үүнтэй холбоотойгоор нөгөө хүмүүс сэтгэл готролд орсон үедээ ч юм уу, эсвэл хит их хөөрэлд орсон үедээ ялт ч юм нөгөө өргөө зардал их гараад идэг аа гэдэг бас нэг юм баримтууд байгаад идэм билээ. Тийм, нөгөө instant gratification буюу маш хурдан таашаал авах боломжтой зүйл бол худалдаа авалт хийх, харт амих, мансуулах бодис сэргэлэх гэх мэтчлэн нөгөө хурдан сэтгэл санааны хозяа өнлөөс гарах боломжтой аргууд байгаа гэдэг тийм. Тэгэхээр тэдний хүмүүс бол хэцүү байгаа үедээ сэтгэл готролтой ч юм уу, сэтгэл санаа руу сүйдээ хэрэгжүүлэл
сайхан болно гэж боддог боловч тэр нь урт хугацаанд асуудлынхаа үгийг л шийдэхгүй бол тэгэл сайн хүүгээрээ чохрон, эрүүл мэндээрээ чохрон, бусад зүйлүүдээр хохирлттай арга замаа толчж байгаа байхгүй тийм. Гэхдээ үнэхээр тийм амар хэцүү байгаа юм бол нөгөө хэмжээ хязгааргүйгээр хэрэглэх, одоо хэмжээ хязгааргүйгээр ямарваа нэгэн зүйл рүү арга замыг хэрэглэхээс илүүтэйгээр ухамсартайгаар бас ашиглах нь даваа одоо тухайн мөчтөө хүнд тусалцаа үзүүлдэг л ахал та тийм. Тэгүр ингээд хэцүү байгаа дээр нь ахгүй шүүгээ гүрийгээ суугаадах бол бүр илүү завлан дээрээ завлан дэвчих шиг тий. Аа. Батарея. Тий. За, тиймэрхүү зүйлүүд байна да. Тэгээд арга барилуудад дараа төгсгөл нь бол суралцах. Яг маркетинг борлуулалт юу хийгээд байд юм тий. Яаж ажиллаад байд юм. Миний яг юун дээр тоглолт хийх гээд байгаа гэдэг болохоо нэг мэдэж авч чадах юм бол тэрийгээ дараад нь анзаараад таньж мэдээд тэгээд сэргийлэх боломжтой болно. Тэгээд ерөнхийдөө бол нөгөө дугаарыхаа ихэнх хэлсэн. Одоо бол энэ экспертүүд гэдэг хүмүүс бол зөвхөн мэдээлэлтэй хүмүүс биш. Экспертүүд бол мэдээллийг curation хийгээд буу мэдээллийг ингэж хооронд нь нэгтгэж боловсруулад улам сайжруулад олон мэдээллээ синтез хийгээд ингээд нэг бүхэл бүтэн урлагийн бүтээл гаргаж ирч чадчихаг бол тэр бол жинхэнэ эксперт болсон. А зөвхөн мэдээллийг олж авах буюу мэдээлэл хандах access мэдээлэл хандах боломжтой байна гэдэг бол хүн болгоны хувьд нээлттэй болчихсон учраас юм бодлож авахтаа, үйлчилгээ авахтаа, санхүү зарцуулт хийх гэж бол юун зарцуулт хийх чаа гэдгээ судлаад, цаг зарцуулаад тэгээд нэг шийдвэрээ гаргах юм бол урт хугацаанд тэр чинь таны судалгаа хийж авахтаа зарцуулсан цаг хугацаа зэргийг чинь нөхөж чадахгүй зү тийм ашигтай шийдвэр байх болно гэдэг байна. Би чамаас нэг юм асуух уу? Аха. Төгсгөлийн оронд асууя. Чиний хувьд ингээд амар юм гүнзгий сэтгэл төрүүлж исэн зар сурталчилгаа юу вэ? Ингээд юурсан мартагддгүү ч юм уу? Эсвэл тэр зар сурталчилгаанаас болоод чи худалдаа авалтыг ингээд тогтмол хийгээд байдаг ч юм уу? Эсвэл чиний амьдрал ингээд заавал бүтээгдэхүүн биш амар юм ухуулхуу хэмжээний одоо нөлөөллийг үзүүлсэн юм одоо маркетинг ажилч байд юм уу те? Надад хамгийн эхлээд юу байсан? Apple-ийн бүтээгдэхүүнүүд байсан. Гэхдээ би өдөө хүртэл Apple-ийн бүтээгдэхүүн нэг шууд таавал хийж байгаа гэсэн дээр надад дотор байдаг хүсэл бол юу вэ? Ингээд Apple-ийн бүтээгдэхүүн худалдаж авах юмсэ гэдэг амар хүсэл байдаг. Гэхдээ яагаад одоо хүртэл би нэг ч Apple-ийн бүтээгдэхүүн худалдаж аваагүй байгаа вэ? Ахаас татгалзаа яваад байгаа гэхээр Apple-ийн нөө нэг цаана юу ажиллаад байгааг нь би амар эрт мэдсэн. Гэж бодчихын. Тэгээд ерөөсөө амар авах хүсэл төрүүлээлээдэг гэсэн дээр авч болохгүй гэдэг мэдээд байдаг. Нөгөө нэг нь экосистемд л орчин бол би ерөөхдөө бол Apple-ийн бүтээгдэхүүн өөрөө болох гэдэг байхгүй тийм. Утсын чавал, AirPod-ын чавал, iWatch-ын чавал, MacBook-ын чавал ерөөхдөө бол ингээд бүхэл бүтэн миний амьдралыг Apple бүрхэх гэдэг байгаа байхгүй. Тэрнээс би нэгдүгээр сэргийлэх үүднээсээ татгалцаад яваад байдаг. Гэхдээ амар худалдаж авах хүсэл үнэхээр төрүүлж чаддаг. Яагаад гэхээр нөгөө Стив Джобсын талаар бичсэн номнуудыг нь айгүй их уншижсэн. Стив Джобсын өөрийнхөө бүтээгдэхүүнчлэгийг лонч хийхдээ гаргаж байгаа тэр лонч хийхдээ тавьдаг презентацийнхаа бүтц загваруудынхаа талаар номнуудыг нь уншаал. Тэгэл юм хэдэг бол Apple-ийн маркетинд ашигладаг арга барилуудыг нь тэгээ өөрсдийнхөө маркетингийн сурталчилгаануудыг нь үзэнгүүт үнэхээр яалтчгүй бүр аимшигтай гой санагдаад байдаг надад бүр ёо ямар гоё юм бэ яаж эдгээр ийм зүйл бодож сэтгэж чадаад байдığım бэ гээл бүтээгдэхүүн авмаар санагдал тэгээл ингээл доороо бүксэн авчил сооч идэг да. Яа тийм нэг амар одоо ухамсаргүй тэр мэдээллүүдийг амар анализ хийгээд өөртөө амар ашигтай байдлаар за ашигтайгүй юм бас мэдхгүй. Гэхдээ тийм байдлаар ингээд эргүүлж чадсан байгаа байхгүй юу? Тэнгүүт гэхдээ надаа бажт нь хангалттай байсан бол би бүгдийг нь хизээний авцсан сууж явах байсан баг. Тэгвэл тийм юм байх. Бүгд нь байсан бол би бол авцсан тэгээд л байжлаа баг. Ааха. Тэнгүүт одоо яг энэ мэтчлэн өгтөөр нөгөөний энэ дугаартаа оруулаагүй бас жижиг жижиг арга зал мэхүүд тоглолтоо хэрхэн хийгддэг аргууд бас зөндөө байгаа бүр ингээд дуусахгүй тэр нөгөө нэг үүнийг хийж байгаа хүмүүс нь бас бидний мэдгүй байгаагаас илүү их юм мэддэг байх. Гэхдээ яагаад өнөөдөр энэ дугаарыг хийх болсон бэ гэхээр
бидний амьдрал эргэн тойронд нөгөө минимализмын талаар ярьжсэн дугаартаа бас хэлжсэн. Хэрэгтэй хэрэггүй нь мэдэгдэхгүй маш хит материал, бараа бүтээгдэхүүн үйлчлэх юм байдаг. Гэхдээ одоо бидний амьдралын нөхцөл боломж буюу за түүнээс гадна нөгөө шаардлага нь заавал тэр бүгдийг нь авах бас алавгүй хэрэггүй байхгүй юу? Тэгэхээр үнэхээр тухайн бүтээгдэхүүн бараа үйлчлэхээ танд хэрэгтэй юу, хэрэггүй юу? А хэрэггүй бол заавал би нэг авах гад яах вэ гэдэг нэг жижиг мессежийг та бүхний үндэс аваасаа гэж хүслээ. Тэгээ мэдээж хэрэг хүн болох өөрийнхөө сонголтоор өөрийнхөө амьдралыг бүтээж байгаа. Гэхдээ хэрэггүй зүс илүү стресс нэмээд байвал бас хэрэггүй шүү дээ. Тийм шүү дээ. Тийм. За өнөөдрийн дугаар бол амар сонирхолтой эргэн ирэлт байлаа. Би бас зүгээсээ өөрөө мэдтгүй байсан амар олон зүйлийг мэдэж авлаа. Тэг ингээд ам ангацсан сольж ярих хэстэй байгаа мартсан. Хүнээс лекц заваа сууч байгаа юм шиг. Шүтээ гэдэгхгүй. За тэгвэл яриа байлаа. Тэгээ дараагийн дугаараар хэдүүл явуулцгаая. Тэг одоо алга болохгүй байна гэд 2 биендээ 3 биендээ тангаргалцсан байгаа. Тэгэхээр гайг байна. Тэгээд бүтэн сайн бол бүтэн сайн юм нэгтгэд уг нь бол подлоги маань ордог. Бид нэр хагас сайн юм уу бүтэн сайн нөгөө подлогийнхаа өмнөх юм уу эсвэл дараа хоногт нь бас нэг өөр дугаар хийх байхаа. Тэр талаар бид хоёр ярилцсаж байгаа. Тэгээд утгахгүй пэйжрээ дамжуулаад бас мэдээлэл өргөх бах. Тэр нь магадгүй подлогиоос илүү сонирхолтой ч гэж магадгүй. Хүлээлт үүсгэж байгаа нам зөвхөн үү. Яг гэхдээ зар сурчлагын бас нэг хэлбэрийг ашиглаж байгаа байхгүй юу? За тэгэхээр сонирхолтой дугаар байсан байхаа гэж найдаж чинь дараагийнхаа дугаараар хэдүүлээ уулзцгаая. Тэр хүртэл түр баяртай баярлалаа.